Улсын эрх шин дугаарыг үзэж та бүхний хүртэл болох гэж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор боловсрол соёлын шинжилгээ спортын сайт Баатар Билэг өргөд оролцож байгаа маа. Тэгэхээр эсэлтийн ерөнхий шалгалт явагдана. 12 дугаар ангийн сурагчид яах вэ гэдгийг бол бас карантин ихэснээс хойш л ярьсан эцэг эхчүүдийн зүгээс санал тавьсан. Энэ бол нийгмийн шаардлага гэж хэлж болно. Яг шийдвэр гараад удаагүй байна. Тэгэхээр энэ ажил маань эх 7 хоногт эхлэх гэж байна. Тэгэхээр бүх одоо дүрм журм одоогийн гаргасан эх нэгдүгээр өдрөөс улс орон даяар энэ танхимын сургалт бодлоо эхлэхэд бэлэн болоо. Тэгэхээр энэ чиглэрээс яриага эхлүүлчихэж байна. За, UBS телевизийн үзэгчдээ энэ орой минь төргий. 2019-20 оны хичээлийн жилд улсын хэмжээнд 28,500 гаруй хүүхд төгсөж байгаа. Тэгээд өмнөх жилүүдэд бас эсэлтийн ерөнхий шалгалтанд орч чадаагүй юу давтан орж байгаа хүүхдүүдтэйг нэлээ энэ жил нэг 30 орчим мянган хүүхд залуучууд эсэлтийн ерөнхий шалгалтанд бүртгүүлсэн байна одоогийн байдлаар. За, эсэлтийн ерөнхий шалгалтын шалгалт 7 сарын 2-нд эхлэнэ. 2-оос 5-ны өдрүүдэд улс орон даяар зохион байгуулахар төлөвлөж байна. За, 7-8-нд ихтэй сургуулийн эсэлт цахимаар явчихна. За, бэлтгэл хангах хүрээнд 12 дугаар ангийн хүүхдүүдэд одоо нэлээд урт хугацаанд хөл өрөөний дэглэмээс болоод танхимын сургууль завсартчлаа. Зөвхөн теле хичээлээр явлаа. Багш нартайгаа бас бичилж уулзаж, бичилж одоо хичээлээ заалгаагүй болохоор ер нь багш нартайгаа давтлаг авмаар байна гэдэг хүсэлтүүд маш их ирж ирсэн. Эцэг эхчүүдээс нь ч ирсэн. За, бид нар 4 сарын дундуур судалгаа авсан, улсын хэмжээнд онлайнаар судалгаа авсан 14,000 гаруй суралцагч, 10,000 эцэг эхчүүд оролцсон судалгаанд. За, яг ийм давтлаг бол авмаар байна гэдгийг бол D-Link 70-80% нь одоо танхимын давтлаг авмаар байна гэж. Эцэг эхчүүд нь бол хэрвээ ийм танхимын давтлаг өгүүлвэл одоо хүүхдээ хамруулах уу гэсэн хамруулна гэдэг дээр эцэг эхчүүд бас 70-80% нь. Тэгэхээр бид нар бас энэ 20 цэрийн дэглэмтэй холбоотой энэ ковидын тархалт ийм эрсдэлтэй байгаа нөхцөлд хүүхдүүдээ одоо бас цаг хугацааг нь маш зөв тооцож ингэж давтлага өгүүлэх хэсгийг шийдэхгүй бол болохгүй гэсэн учраас нэлээд хугацаанд харлаа. Тэгээд сая 4 сарын 31-нээр өндөржүүлсэн бэлэн байдлын тогтоолын хүрээнд тэгтээ зарим нэг үйл ажиллагаануудыг бас хэрэгжих шийдвэрүүдийг нийслэлээс болон засгийн газар улсын онцгой комиссаас бас шатараалan бас одоо нээж байгаатай холбогдуулаад 12 дугаар ангийн хүүхдүүдийн давтлагыг өгүүлээ, сургууль болгон дээр давтлаг өгүүлээ гэдэг ийм хүсэлт улсын онцгой комиссад гаргасан. Сургалтын төвүүдийг, танхимын сургалтын төвүүдийг бас нээж байгаа. Тэгээ энэ хүрээнд улсын онцгой комиссаас бас дэмжиж өчигдөр засгийн газрын хурлаар 5 сарын 6-нд засгийн газрын хурлаар тогтоолоор энэ дэмжигдлээ. Тэгээд одоо 5 сарын 11-ний өдрөөс эхлээд 1 сарын хугацаанд зөвхөн 12 дугаар ангийн хүүхдүүдтэй давтлага өгүүлнэ тухайн сургууль дээр нь. За, давтлагыг бол сурагчийн өөрийнх нь хүсэлтээр, эцэг эхчүүдийн саналаар хүсэлтээр өгүүлнэ. Алавдахгүй, заавал гэж бүртгэх юм бол байхгүй. Ингэж хийх юм шүү. Тэрийг бол одоо бас янз бүрийн нуглаа гарах вэ гэж би бас бодоод байна. Хүүхдүүдээ заавал суулга, ирсэн ирээгүй гэж бүртгэж мөртгээд ингээд тийм хүндрэл битий гаргаасаа. Хүүхдүүдээ эцэг эхчүүд нь хамруулвал тэгэл хамруулна. Тэгээд бид нар бол 5 сарын 7-ны сайдын тушаал гарлаа. Сайдын тушаал заавар баталж байгаа. Нэгэнт одоо 12 дугаар ангийн хүүхдүүдэд давтлаг өгөхөөр болж байгаа учраас энэ зааврыг бол аймгийн нийслэлийн боловсруулалтын газрын дарга нарт, сургуулиудад, багш нарт одоо юу юу анхаарах вэ гэд эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх давтлаг зохион байгуулж байгуулахад мөрдөх заавар гаргаж байгаа. За, энэ дээр бол одоо нөгөө нэг сургууль анги танхимын ариутгал халдвар гүйтгэлээс эксүүлээд сургууль одоо ямар бэлтгэл хангах юм. За, суралцагч өөрөө ямар бэлтгэл хангах юм. Аав ээж, эцэг эхчүүд, анги даасан багш, одоо хичээл заах багш нар ямар шаардлага тавигдах юм, тийм ээ. Энэ болгоныг маш нарийн журмалж байгаа. Жишээлхэд одоо нэг ангид 10-аас илүүгөө суралцагч байхаар тооцож байгаа. Анги танхимыг бэлтгэж багшийн хичээлийн хуваарийг нь төлөвлөн нэг ширээнд нэг суралцагч суун, нэг хоёр суралцагчийн хооронд 1-1.5 метрийн зайтай ширээг байрлуулна гэдэг юм уу, тийм ээ. Ингээд бүх журам зааврууд ингээд юугаар ингээд бэлэн болоод гарчиж байгаа.
За дээр нь энэ бүр план зургуудыг гаргаж байгаа. Одоо энэ бол манай жишээлхэд нэг сургуулаар аваад ингээд сургуулийн орох гарах гарц орц хаалганууд тэгээд ангиудад яаж хуваар гарах уу нэг ангид яаж байлгах уу тийм ээ анги доторх ширээ хоорондын зайч гэдэг юм одоо ингээд ингэж байрлуул нэг ангид ингээд 10-аас илүүгүй хүүхэд байлгана гэд тэр яг бид нар бүх тооцоо судалгаа гаргахс улсын хэмжээнд нэг анги дунджаар нэг сургууль дээр нэг 40-50 хүүхэд суралцахаар байна улсын хэмжээнд дундж шүү А нийслэл дээр болохоор нэг цогцлбор сургууль гэхэд 400 хүртэл хүүхэд 12 дугаар анги төгсөх гэж байна шүү дээ. Гэхдээ цогцлбор сургууль маань өөрөө 5 байртай, тий, 4 байртай, 6 байртай гэдэг ийм том олон бичээлийн байртай учраас тэрэндээ тараагаад энэ хүүхдүүдээ суулгана. Гэхдээ нэг сургууль дотор зөвхөн 12 дугаар ангийнхан суух учраас анги болгонд олон ангиуд байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр ангийн хүртээмж нь бол боломж юм байна. Ерөөсөө нэг ангид 10 хүүхдээр ингээд төлөвлөөд эсэлт ерөнхий шалгалтыг хийчихэд бол боломжтой юм байна гэж тооцоо гарч байгаа. 12 дугаар ангийн сурагчид энэ танхимын сургалтанд хамрагдахад хувийн зүгээс одоо юу бэлдэх шаардлагатай вэ? За сургуулийн зүгээс яамны зүгээс бол холбогдох одоо энэ шаардлагын хүрээнд одоо бүх зүйлээ бэлдсэн байна. Эцэг эхчүүд бас энэ дээр яаж анхаарах хэрэгтэй байна? Тэгэхээр Улсын шалгалт 10 төрлийн улсын шалгалт авдаг тийм ээ 10 төрлийн улсын шалгалтанд тухайн хүүхэд зөвхөн өөрийнхөө одоо нэг хүүхэд дунджаар 3 шалгалт өгнө гэж бүртгүүлсэн байгаа. За би нэг юм монгол хэлний шалгалт, англи хэлний шалгалт, за математикийн шалгалт өгнө ч гэдэг юм ингээд тэр 3 шалгалтынхаа давтлаганд хамрагдана зөвхөн өөр давтлаг юмнуудад бол хамрагдахгүй. За суралцагч өөрийнхөө нөгөө хувийн бэлтгэлүүдийг хангах ёстой. Нөгөө сургууль дээр хэрэгтэй нөгөө амны хаалттай байх, сургууль руу нэвтрэхдээ бие халуунаа үзэж яана, зөвхөн хуваарлагдсан танхимдаа сууна, халуун бүлээн ус шингэн уух зүйл бэлтгэж ирсэн тохиолдолд бол хоорондоо хүүхдүүдийн чинь дамжуулдаг шүү дээ. Тийм юм дамжуулахгүй гар барьж одоо хоорондоо биендээ хөрөхгүй ч гэдэг юм уу. За амны хаалт, за тэгэл бал үзэг, ном тэмдэгт, утас, таблет, энэ палаж босод өөрийнхөө хувийн хэрэглэгдхүүнийг хоорондоо дамжуулахгүй. За тэр гарын ариун цэвэр энэ тэр юмнуудаа бол маш сайн бэлдэнэ гэдэг юм уу. Тэгээ ер нь бол гэр сургууль гэр гэдэг тийм маршрутаар явна. Ингээд тараад хоорондоо ингээд бөөгнөрч цуглахгүй гэдэг юм уу. Эдгээрийг өөрснөө зөвшөөрсөн байх хэрэгтэй. Суралцагч. Сургууль багш эцэг эхчүүдийн хооронд гурвалсан гэрээ байгуулж иш хүүхдүүдийг нь давталгаанд хамруулна. За яг хүүхдийн энэ асуудлыг хариуцсан шүү. Дээр нь одоо ямар нэг тийм өвчний зөвөртэй юм уу халууны шимж тэмдэг энэ төр илэрсэн тохиолдолд сургууль дээр ирэхгүйгээр багштай мэдэгдээд эрүүл мэндийн байгууллагад хандах гэх зэрэг ийм юмнууд за эцэг эхчүүд бол саяны энэ хүүхдүүдэд яг ингээд хяналт тавих хүүхдүүдийнхаа тэр хэрэгцээтэй юмнуудыг бэлдэж өгөх гэх зэргээр сургууль багш эцэгчүүдэд хамааралтай юмнуудыг бол нэлээд сайн журамлаж шийдвэр гарсан байгаа. Тэгэхээр одоо бол яагаад энийг ингэж зайлшгүй давтлага өгүүлэх шаардлагатай байгаа вэ гэхээр 12 дугаар анги төгсчөөд одоо яг ажил амьдралын гараан дээр тийм ээ яг ихтэй сургууль мэрэгжлээ сонгохгүй цаашдынхаа одоо амьдралынхаа одоо чиг шуумыг гаргах гээд байж байгаа хариуцлагатай үед учраас бид нар бол одоо зайлшгүй 12 дугаар ангийнхаа хүүхдүүдийг бол одоо энэ ковидоос болж бас хохироомооргүй байна. Хүүхдүүд маань одоо бас нэлээд урт хугацаанд багшаасаа хөндөй ингээд дан багшаараа ингээд багштайгаа тулж харьцаад танхимын сургалт аваад явцсан хүүхдүүд болохоор нэлээд хүндрэлүүд гарсан байхыг үгүйсэхгүй хөдөө орон нутагт ялангуяа мал дээр аав ээжтэйгээ хөдөө орон нутагт таслагдсан бүс нутагт байсан хүүхдүүд бол бас тэлээ хичээлээ хоцрох үүдсэн үзээгүй байх тийм ээ төмөн янзын л бэрхшээлүүд байгаа. Тэгэхээр энэ болгоныг нэг улсын хэмжээнд яг адилхан шаардлага тавиад сумын сургуульд ч тэр аймгийн төвд ч тэр нийслэлд ч тэр адилхан давталгааны өгүүлэх нь зүйтэй байна. Хүүхдүүдээ бол хохироомооргүй байна гэж хамгийн гол нь хүүхдүүд маань эцэг эхчүүд маань яг энэ 20 цэрийн тэглэмийг маш сайн чанд сахиж ажилласаа өөрсөндөө анхаарал хандуулаасаа гэж хүсэж байна. Магадгүй ямар нэг хүндрэлтэй асуудал гарвал энэ асуудал бол бүрэн зогсох эрсдэл үүсэх учраас энийг бол одоо нэг нийтийн төлөө гэдэг шиг яг миний хариуцлага бусдын эрүүл мэнд гэдэг ийм л зарчмаар л явна да.
За 12 дугаар ангийн сурагчид бол бас танхимын сургалтын 1 сарын хугацаатай хамрагдах ийм одоо шийдвэр гарлаа, сайдын тушаал гарлаа, журам батлагдлаа. За бусад ангиудын тухай бол бас улирахгүй одоо жишээ нь улирлын дүн гаргахад одоо өмнөх хоёрлын дүнгээр гаргана гэдэг юм ийм зохицуулалтууд хийгдсэн байгаа шүү дээ. Тий, бусад ангиуд дээр яг нь 5-аас дээш ангиуд дээр бол одоо дүн тавьдаг. Тэгээд 5-9 дугаар ингээд уг нь улсын шалгалт авдаг гэсэн. Тэгэхээр энэ жил бол шалгалтууд улсын шалгалт мал бол анги төвшиг шалгалтууд бол авахгүй. Аа, 2 дугаар улирлын дүн бол одоо жилийн эцээр гарах дүнгийн суур гэж үзэж байгаа. 2 дугаар улирлын дүнг баримталж гарганаа. Тэгвэл энэ дээр нөгөө хичээлийн жилийн сүүлийн 2 улиралд тэлийн хичээлд нөгөө хүүхэд хэрхэн хамрагдсан байна тийм ээ. Багш нь одоо хүүхдүүдтэйгээ одоо холбогдож ажилласан шүү дээ. Даалгавар өгөөд, баттгаад, давтаад, ингээд оц шөрмөс холбогдоод ингээд ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ багш нар өөрснөө тэр хүүхдийн тэлийн хичээлд ямар оролцоотой байсан байна гэдгийг нь бас тодорхой хуваар тэр суур эхний 2 улиралын дүн дээр хувь нэмж дүнгийн гаргаж болно. Багшийн оролцоог нэмэгдүүлж байгаа. Хэрвээ хүүхэд 2 дугаар улирлаараа жаахан таруухан шиг дүнтэй байжгаад тэлийн хичээлдээ маш сайн идэвхтэй оролцоод явсан бол багш тэр үнэлгээг нь нэмээд тавьж болно. А бууруулж ерөөсө болохгүй гэж хүүхдийг бол хохироож болохгүй. Тийм болохоор дүнг бол тэгж гаргана. Ямар ч байсан янз бүрийн шалгалт малгалт гэж сургууль мургуул дээрээ суглах нь байхгүй. Хүүхд болгоноо анги төвшүүлэх ийм бодлого барьчих. Юу н манай улсад багш нарын ачаалал, ажлын ачаалал одоо ямар төвшөнд байгаа юм болоо. За одоо бол тэлийн хичээл яж байгаа. Тэгээд багангийн багш нар бол ачаалал ихтэй байна гэж байгаа. За зарим одоо эрэлдэгдэд сургууль хэднийг ангид 60-70 хүүхдтэй, зарим нь бол 20-30 сумд бол илүү бага байдаг гэл ийм харилцан адилгүй харагддаг шээ. Оо багш нарын ажлын ачаалал та 19 онд бол яам бодлогоор нэлийн зохицуултууд ажлууд хийлээлдэг. Хөтөлбөрийн сайжруулалт хийсэнтэй холбоотой багш нарын ажлын ачаалал тодорхой хуваар буурсан. Цөм хөтөлбөрийг одоо бас бид нар засаж сайжрууллаа. Агуулгын давхцлуудыг арилгалаа. За дээр нь одоо зөвхөн агуулгын давхцлаас давхцлыг арилгаж цөм хөтөлбөрийн сайжруулалт хийснээр багангийн багшийн ачаалал бол 30 орчим хувиар буурсан гэдэг дүн гаргаж байгаа. 1200 гаруй агуулга суралцгын зорилтуудаар нэг хичээл заадаг байсан бол тэр нь 750 гаруй болчихж байгаа байхгүй юу. Дунд ахлах анги дээр бол жишээлхэд 8-9 орчим хувиар буурчихж байгаа. За нөгөө талаараа багш нарт маань одоо ажлын ачаалал болж нэмэгддэг байсан төрөл бүрийн бичих цаасны ажлууд байна. Тэгээ нэг тайлан тооцоо шат шатны захиргааны байгууллагуудаас нэгтгэж нэг баахан цааснууд байгаа. Аа нэг 3-4 журнал. Гэхдээ тэгэл уралдаан тэмцээн, олимпиад одоо тэгээд янз бүрийн ажилд багш нарыг дайчилдаг ус эдгээр бүгдийн зөксөсөн шүү дээ 19 онд. Ингээр үндсэндээ бол багш нар маань үндсэн яг багшлах цагта багшийнхаа ажлыг хийгээд бусад цагт нь гिचээлдээ бэлтгэх тэр конспект одоо материал юм үзүүлэн таниулгаа бэлтгэх. За дээр нь бас өөрийгөө хөгжүүлэхэд цаг гаргах, гэр бүлдээ цаг гаргах гэдэг ийм цагууд бол гарч ирж байгаа. Тэрнээс үнэхээр бол одоо бас маш олон төрлийн ажлуудаар дардсан байсан юм билээ л дээ. Энэ олон жил ингэж явж байгаа л нэмэгцээр байгаа. Цаашдаа ер нь бол цаашдаа энэ гिचээл сургалтын тоогч гэсэн цөөрүүлэх, ер нь сонгож үздэг тал руугаа болох. А ер нь над хүүхдүүдийг нэг жоохон ялангуяа ахлах ангийн хүүхдүүдийг гिचээлийг ахлах ангид бол гүнзгийрүүлж үзэх. Яг гүнзгийрүүлж үзэх сонирхолтой гिचээлээ гүнзгийрүүлж сонгож үзэх. Тэр тал руу нь бас явуулахгүй бол бүх хүүхдэд ингээд жигдхэн бүх хичээлийг ингээд хүчээр заадаг энэ асуудал бол одоо энэ цаг үед бол ер нь бол нийцэхгүй байна. Одоо бол суур боловсрлоо бол жигдхэн эзэмшиж байгаа хүүхдүүдийг яг ахлах ангийн тэр яг задардаг ухаан санаа нь эрчимтэй тэлдэг ийм цаг үед нь сонгож үзэх яг сонирхолтой тэр хичээл рүү төлхөө ингэж цагийн тавьж өгдөг. Бусад хичээлийн нэгдмэл агуулгаар үздэг ийм тал руугаа л бодлого зохицуулалт явуух бол болохоор үгүй гэдэг бол яг амьдрал дээр бол мэдрэгдэж байна. Тэгэхээр энийг бол эрэх жилүүдэд хийх зайлшгүй шаардлагатай. Улсын хэмжээнд 3 жилийн одоо сургалтаар гэдэг сургуулиуд хэр байна?
ирэх намар 2020-21 оны хичээлийн жилд 3 жилийн хичээл бүрмсэн байхгүй болох уу? Ер нь тодорхой хэмжээгээр багсах юм боломжтойгээр байна. 3 жилийн хичээлийн асуудал ер нь бол сая 19-20 оны хичээлийн жилд ер нь нэлээд ихэрсэн шүү дээ. Улаанбаатар хотод нэг тэрний өмнөх жил нэг 30 орчим сургууль 3 жил зэрэг хичээлж ирсэн бол өнгөрсөн жил цөөхөн хэдэн сургууль 3 жил буюу нөгөө хичээлийн байр нь баригдаж ороогүй дуусаагүй байсан тоолботой хичээлийн жил ихснийг нь бид нар түрээсийн маягаар сургуулийг нь зохицуулаад 3 жил бол бараг өнгөрсөн жилээс зэгцэрсэн. За энэ жил бол нэлээд олон сургууль шинээр ашиглалтанд орно. Зөвхөн 19 онд ихэд 46 сургууль 76 цэцэрлэг ашиглалтанд орсон шүү дээ. 20 онд мөн энэс тутахгүй тооны сургууль цэцэрлэгүүд ашиглалтанд орно. Ингээ үндсэндээ бол цэцэрлэг сургуулийн амрагдлалт бол ээлжи асуудал бол шийдэгчэж байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгцсэн гэж үзнэ. Цааш та жил болгоомжтой сургууль цэцэрлэгийн хүрт хэмжээг нэмэгдүүлж шинээр барих сургууль цэцэрлэгийн тоо байнга нэмэгдүүлэх шаардлагатай байна. Яагад гэвэл нэг талдаа сургууль цэцэрлэгүүд хуучирч мууцсан сургууль цэцэрлэгүүд байсаар байна. Тусын хэмжээнд ахаад 200-аад сургууль засвар хийх шаардлагатай. За эдлгээний хугацаанд дууссан мэрэгжлийн хяналтын дүгнэлт гарцсан. За бас 300-400-аад цэцэрлэг бас ингээд засвар хийх шаардлагатай. Эдлгээний хугацаа дуус. Дээр нь нөгөө талдаа хүүхдүүдийн тоо нэмэгдчих. Хүүхдүүдийн тоо жилд одоо ерөнхий боловсруулалтын сургууль гэхэд өнгөрсөн 19 онд гэхэд 50,000-аар нэмэгдлээ шүү дээ. Хүүхдийн тоо. Цэцэрлэгийн хүүхдийн тоо 15,000-аар нэмэгдчихэж байгаа байхгүй. 15,000-аар цэцэрлэгийн хүүхдийн тоо нэмэгдэнэ гэдэг чинь 100 ортой 150 цэцэрлэг шаардлагатай болж байгаа л гэсэн үг байхгүй. Тэгэл одоо энэ хүүхдүүд чинь нөгөө байгаа цэцэрлэгүүд дээр нэмэгдээл бас цэцэрлэгийн хүрт хэмжээг бас өндөрүүлж ил байна л да. Нөгөө талаараа ирэх 24-25 он хүртэл энэ хүүхдийн тоо нэмэгдэх юм байна лээ. Манай хүн амын нөгөө өсөлтийн цонхны үе таарж байгаа. Жилд 40-80,000-аар нэмэгдэж байгаа. Тэгэхээр энийг дагсан тэр сургууль цэцэрлэгийн хүрт хэмжээг яхаас өөр арга байхгүй, төсөв тавихаас өөр арга байхгүй. Цэцэрлэгийн хүрт хэмж орон нутгад тарьцсангүй гайгүй боломжийн төвшөнд Улаанбаатар хотод одоо бас шигүү тийм одоо нэ суршилтай хороодуудад нэлээ ачаалттай байдсан мөн гэж зах цагаараа бас гайгүй харагдав. Тэгэхээр Улаанбаатар хотод гэр хорооллуудын дунд сургууль цэцэрлэг барих ажлыг шийтгэхээс өөр аргагүй болж байгаа шүү дээ. Нөгөө хүүхдүүд чинь захын гэр хорооллоос сургуульд явах гэж байгаа цэцэрлэгт явж байгаа гээд аав ээж нь хөргөж өгж байгаа гээд эсвэл автобусаар 2-3 буудал хэдэн буудал явдаг. Эсвэл машин унаатай бол машин унаагаар хүүхдээ зөөж байгаа гээд бас хотынхоо нөгөө бүглэрэл төгсрлөөс өсвөлөө зовлонгууд байна. А тэгэхээр бид нар боловсрол соёлын шинэ транспортын явнаас 19 оны намар хүрээ цэцэрлэг өргөө хүрээ баг сургууль өргөө цэцэрлэг гэд төсөл хийгээд бэлэн болгоод энэ төрийн ордонд Улаанбаатар хотоо сонгогдсон хурлын гишүүдэд Улаанбаатар хотын удирдлагуудад танилцуулсан. Тэр ямар төсөл вэ гэхээр ерөөсөө 4 айлын гашаа суллаад 150 хүүхдийн сургууль баг сургууль 2 айлын гашаа чөлөөлөл, гашааны газар чөлөөлөл тэрэнд таарсан 50 хүүхдийн цэцэрлэг. Загварыг бэлэн болгоод зургийг хилгээд, төсвийг хилгээд, ажлын зургийг хилгээд бэлэн болцсон. Ерөөсөө л гаргалгаа энэ байна. Одоо ингээл гэр хорооллуудын дунд тэр бол маш орчин үеийн дэвшилтэт технологиор халаалт, цэвэр бохор бүх юмаа шийдтсэн. Яг гэр хорооллын дунд нь ингээд сургууль баг сургууль тийм хөөрхөн жижигхэн баг сургууль цэцэрлэгүүдийг ингээд цогцлбороор нь барьчих юм бол тэр орчныхон хүүхдүүд тэндээ сургуультай цэцэрлэгтэй хамрагдчихна. Хоол явах шаардлагагүй болчихно. Машин унаагаар юм уу автобусаар зөөх шаардлагагүй болчихно. Нөгөө хүүхдийн нөгөө аюулгүй байдал тийм ээ. Хүүхдийн эрхийн зөрчлийн асуудлууд энэ бүх асуудлыг цогцоороо шийдэгдэх болчихж байгаа байхгүй юу? А энийгээ дагаад нөгөө
том 10 жилийн сургуулиудынх нь баг сургуулиудын ингээд гэр хорооллын дунд нь шийдээд баг сургуулиудгүйгээр дунд ахлах сургуулиуд нь наад том сургуулиудаа төвлөрөхөөр нөгөө сургуулийн ачааллын асуудлууд тийм ээ энэ юмнууд бас шийдэгдээ цогцоороо шийдэгдэх боломжтой гэж бид үзсэн. Тэр төслүүд нь бэлэн болоод төсвөнч маш бодтой боломжийн хөөрхөн тийм төсөвтэй гарсан шүү дээ. Жишээлхийн нэг цэцэрлэг 6700 сая төгрөгөөр 50 ортой цэцэрлэг сургуулийг нэг тэрбум орчим төгрөгөөр 150 хүүхдийн судалтай баг сургууль. Тэгэхээр энийг бол эрхчлүүдэд хийгээд явах бүрэн боломжтой байна гэд хурлын гишүүд хүртэл дэмжсэн. Хотын дарга хүртэл энэ үнэхээр бас манай нөхцөл боломжтой байна. Одоо 960 хүүхдийн судалтаа нэг том 10 жилийн сургууль барих гэхэд маш олон айлын газар чөлөөлөх болдгийн байна. Тэр олон айлын газрыг чөлөөлөх нэгдүгээр тэр төсвөн тэр сургуулийн мөнгөн дээр суухгүй. За хоёрдугаар тэр олон айл зэрэг газраа чөлөөлж өгөхгүй. Ингээ газар чөлөөлөлтөөс болоод Улаанбаатар хотод сургууль цэцэрлэгийн төсөв буцааж татагдах асуудлууд гараад байгаа шүү дээ сүүлийн жилүүд. Тэр энэ болгоны нэг зохицоорын шийдчих боломжтой гэд тэр төсөл юмнуудыг бас эхлүүлсэн. Эргэжлүүдэд энэ нэг хийгээд явах хэрэгтэй. Энийг бол аймаг орон нутгууд төвлөрсөн томоохон газруудад чийхэд боломжтой. Тэлээ хичээл эхэлснээс хойш бол бас хэдэн сарын хугацаа өнгөрлөө. Одоо бол жигдрэгчтэн дэнд эхлээд бол бас зарим шүүмжил бол эцэгчүүдээс ирж ирсэн. Аль болох хамгийн одоо зэрэг сайтай сайн багш нар энэ хичээл орж байгаа. Илүү туршлах судлах гэдэг ийм олон асуудлыг ярьж ирсэн л да. Тэгээд тэлээ хичээл 6 сарын 1-нд хүртэл завсарлах уу? Тэг нэ. 5 сарын 31-нд тэлээ хичээл дуусна. Энэ 19-20 оны хичээлийн жил өндөрлөн. За телевизийн гичээлтэй холбоотой олон нийтийн зүгээс янз бүрийн санаа бодол гарч байгаа. Дээлэнгтэй эрг сэтгэлдлүүд байгаа. Манай хамгийн тэргүүлэх зэрэглийн туршлагатай маш сайн багш нараа сонгож гичээл заалгасан. Ийм урт хугацаанд 20 цагийн дэглэмийн энэ урт 2-3 сар үргэлжилж байгаа энэ урт хугацаанд телевизийн камерын ард телевизээр гичээл заана гэдэг бол маш хүнд хөдөлмөр шүү дээ. Хүүхэд байхгүй тэр сургалт тийм орчинд тийм ээ. Тэгэхээр энэ ийм урт хугацаанд ингэж гичээл чармаалт гаргасан нэгдүгээр тус гичээл заасан багш нартаа баярлалаа гэж яамныхаа удирдлагын зүгээс хэлье. Энэ телевизийн гичээлийг заасан бүх телевизүүдэд талархал төвшүүлж байгаа. Монголын телевизүүдийн холбоо, үндэсний олон нийтийн телевиз маш одоо хариуцлагатайгаар манай теле гичээлэг бол за дамжуулах ажлыг маш сайн гүйцэтгэсэн бичиж дамжуулна гэдэг бол маш их хүч хөдөлмөр орж байгаа. За энэ тийм бүх телевизийн холбооныхоо энэ теле гичээл дамжуулсан телевизүүд талархаж байна. Техникийн ажилтнуудад нь талархаж байна. Теле гичээлийн давуу талууд бол байна. Манай багш нар бол одоо яг энэ теле гичээлээр дамжуулж тэр хүүхдэд сургах аргын одоо маш их тийм дадлаг туршлага авж шít. За сургах аргын тийм ээ. Хүүхдүүдтэй за энийг ингэж сургаж одоо хүүхдүүдтэй ийм зүйлийг ингэж сургамаар юм байна. Ингүүл энэ хүүхэд бол амархан сурах юм байна гэдэг тийм ээ. За энэ хичээлийг нэг ингэж заах хэрэгтэй юм байна гэдэг ингээд тийм нэг туршлага болчихж байгаа. За нөгөө талаараа хүүхдүүд маань энэ хичээлийг хизээч дахиад тавтаад нөхөд үзээд ойлгоог бол дахин дахин тавтаад үзээд гэж болохоор ингээд онлайн цахим хэлбэрээрээ байршиж байгаа. Эцэг эхчүүд манай багш нарын хөдөлмөрийг үнэлдэг болж байна. Ялангуяа багийнгийн хүүхдтэй эцэг эхчүүд бол хүүхдтэй гичээл заах ямар хэцүү юм бэ нэг заасан гичээлийн цуг үзчихэд давтуулах гад чадахгүй шүү дээ. Ерөөс ойлгуул чадахгүй байна. Багш нар бол үнэхээр мундаг ажил юм байна гэд ойлгож байна. Нийгэм одоо багш нарын хөдөлмөрийг ойлгож байна шүү дээ. Тэгэхээр энэ бол маш тийм давуу талтай юм л да. Тэгээ 6 сарын 1-нд хүртэл манай бүх хичээл 9 сарын 1-нээс эхлээд жил бүтэн жилийн хичээл бүх хичээлүүд энэ цахим хэлбэрт шилжчихнэ. Тэгээд ингээд байршчихаар манай дэлхийн ертөнцийн хаанаас ч гэсэн хүүхдүүд маань одоо ингээд гадаад дотоодод сууж байгаа монголчуудын маань хүүхдүүд за дээр нь одоо ингээд төр зур өвчтэй чөлөөтэйгээд ингээд чөлөө авсан хүүхдүүд хичээлийн тасалдалгүй байх зайнаас суралцах боломж бүрдчихэж байгаа. Энэ бол энэ ковидын одоо сорилтыг бид нар боломж болгосон гэж дүгнэж байна. Ирэх намар нэгдүгээр ангид орохос сурагчид одоо бүртгэл нь хэзээ яаж явагдах юм болов? Жилийн жилд бол бас хавар бүртгүүлдэг шүү дээ. Аа, сайдын тушаал гарсан. Хүүхдүүдийн
бүртгэлийг цэцэрлэгийн хүүхдийн бүртгэл 1-р ангийн хүүхдийн бүртгэлийг 8 сарын 15 нас эхлүүлээ. А тэрний нан одоо энэ сургууль соёл цэцэрлэгүүдээр бүжигнаад аваарууд авах боломжгүй байна. 8 сарын 15-наас 1-р ангийн бүртгэл явна, цэцэрлэгийн бүртгэл явна. Мөн одоо ихтэй сургуулиудын зарим одоо кичээлүүд 8 сарын 15-наас эхлэе гэдэг ийм шийдвэр гарсан. Хувийн сургуулиуд адилхан. Адилхан улсын хэмжээнд. 8 сар гэхээр эх намар 1-р ангид одоо хүүхдэн сурах эцэг эхчүүд бол 8 сарын 15-наас одоо бүртгүүлэх юм байна гэдгийг л. Орно л гэсэн үг тийм. За төгсөлтийн ихтэй сургууль төгснө 12-р анги төгснө гэд төгсөлтийн ажлууд болол байгаа. Тэгэхээр энэ одоо диплом гардаж явах гээл бусад одоо тодорхой ажлууд өгдөг штэ хаврыг хийгддэг. Энэ ажлууд маань ямар хэлбэрээр явагдах вэ? 6 сарын 15-ны дотор төгсөлт бүх төгсөлтөө дуусгаад тэр диплом ром бүх хүмүүс оюутнуудтай шуудхан гар хүрхэхийн хүргээд ингээд төгсөлт зэгцэрнэ. Ихтэй сургуулиуд хувийн хувьсгалын ялгаагүй ийм юу шийдвэр гарцсан бүх сургуулиуд энэ чиглэлээр төрөө сургуулиуд нь шалгалтаа аваад эхэлсэн байна лээ. Оюутнууд ялангуяа хөдөө орон нутг руу явцсан оюутнууд ирэх шаардлагагүй шалгалтуудаа онлайнаар өгөөд юугаа дүнгээ гаргуулаад дипломын сургуулиуд нь оюутантаа хүргэх ажлыг шуудангийн компаниудтай яриад зохион байгуулна. Ийм чиглэлтэй яамтай бол ойлголцсон ажиллаж байгаа. За янз бүрийн тийм одоо нийтийг хамарсан янз бүрийн төгсөлтийн баяр маяг арга хэмжээ янз бүрийн байхгүй. Ер нь бол яг хонхны баяр гэдэг чинь эрдмийн баяр болгочод нэг тийм арай цомхон дуувтай хүндүү зохион байгуулдаг болсон байсан. Тэргээ ч энэ жил бол хийх боломжгүй очроос төгсөлтөө бол одоо энэ жил бол тэгж хийн. За 12 дугаар ангийн төгсөлтийг бол би түрүү ярьчлаа. Давталгаа авч явж байгаа л тэгэл 7 сарынхаа ихэр шалгалтанд орно. Хавцсангүй нэг бас сарын давтлаг танхимаар авчих тус боломжийн төвшөнд очихно гэж ойлгож байгаа. Хоёлаа бас боловсролын салбарын асуудлыг төлхөө ярьлаа. Одоо бас ярилцлагынхаа төгсгөлд бол бас шинжлэх ухаан, соёл урлаг, спорт албатай бас нэг зарим үзлэг тодруулмаар. За, соёл урлагийн салбарт ажиллаж байгаа хүмүүс бол хамгийн бага цалинтай. Тэгээд эрт итгүүртэй гардаг ийм асуудлууд байсан. Цалин бол нэмэгдсэн. Өнөөдөр бол бас бид арай өөр төвшөнд ажиллаж байгаа гэдгийг хэлж байгаа юм. Бас спорт. Биеийн тамир спорт гэдэг нь тустай учраас энэ дээр бол бас ойлгомжтой зэрэг асуудал. Шинжлэх ухааны зардал нэмэгдэж байгаа гэдэг ийм бас асуудал. Тэгэхээр яг шинжлэх ухааны салбарыг бол одоо манай эрдэмтэд чиг даруй юм. Шинжлэх ухааны салбарыг заа яг үгээр нэг амнаас хол юм гэдэг ингээд үе үеийн парламент дээр төсвийг ингээл тасчханаал нэг ингээд яваад эсэл да. 16 оноос хойш байгуулагдсан парламент засгийн газраас харин шинжилх ухааны салбарын хөрөнгө оруулалтыг бол жил тутам бас нэмэгдүүлж ирж байгаа. Шинжилх ухааны технологийн сангийн одоо сангаас олгодог санхүүжилт бас тодорхой хэмжээнд бас улс орны эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа ч гэсэн бас тодорхой хэмжээнд тогтвортой бас байлгаж ирсэн. Сая 19 онд улсын төсөв батлагдахад шинжилх ухааны том кластер байгуулах том шийдвэр гарч засгийн газраас дэмжиж улсын төсөвт бас энэний 20 онд эхлүүлэхээр төсвийг нь одоо суулгаад энэ ажил одоо эхэлж байна. Маш томоохон хэмжээний хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил энэ жил эхэлж байна. За мэдээж тодорхой хүрээлэнгүүд дээр за шинжилх ухааны эрдэм шинжилгээ судалгааны байгууллагууд дээр жижиг сажиг зовлон бэрхшээл үзэндөө байгаа. Эдгээрийг гадн дотны одоо хөнгөлтөө зээл буцалтгүй тусламжийн хүрээнд за сангийн амтаа ярьж байгаад шийдэж байгаа асуудлууд байна. Салбар яам тухайн улсын засгийн газрын одоо холбогдох яамттай хамтраа шийдэж байгаа асуудлууд байна. Цалин хөлснөөсөө их сүлэл зөндөө асуудал байлаа шүү дээ манай эрдэм шинжилгээний ажилтнуудын. Тэгээ нэг цалингийн сүлжээгийн бас шинжилээд нэмэгдүүлээд соёл урлагийн салбар, спортын салбарынхантайгаа бас адилхан одоо энэ цалингийн нэмэгдэл нийгмийн хамгааллын асуудлуудыг нь бас шийдэл ингээд явж байна. Сая 9 сарын сүүлээр улсын хэмжээнд анх удаа шинжилх ухааны ажилтны анх дугаар их хурлын зохион байгууллаа. Ерөнхий сайд Ивэлдор. Ерөнхий сайд бол шинжилх ухааны салбарыг бол онцгойлон анхаархан зүйтэй салбараа гэдгийг бол онцлон тэмдэглэж хэлсэн. Үүний дараахан нь засгийн газраас шинжилх ухааны салбарын талаар авах арга хэмжээний тухай тогтоол баталсан.
тогтоолтол яг манай энэ хөрөнгө салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх эрдэмтдийн одоо ажиллах орчин нөхцөл за тэр материал тоног төхөөрөмжийн хангалт шинжлэх ухааны салбарын ажилтнуудын нийгмийн асуудал эрүүл мэндийн баталгааны асуудал гэд нэлээд хэдэн цогц асуудлуудыг бас засгийн газрын тогтоолд тусгаж хэрэгжүүлэгч өөрөг чиглэлийг бол салбарын яамд өгөөд бид нар энэ дагуу ажлуудыг зохион байгуулад явж байна. Манай ер нь бол манай эрдэмтдийн одоо зохиол бүтээл одоо эрдэм шинжилгээ судалгааны ажлууд бол бас олон улсын түвшинд бол бас нэлээд өндөрөөр хүлэн зөвшөөрөгдөж байгаа шүү дээ. Ялангуяа одоо манай анагаах ухааны салбарынхан за инженер техникийн салбарынхан гэдэг одоо дэлхийн томоохон тухайн салбартаа бол тэргүүлэх чиглэлийн судалгаанууд хийгээд явж байна. Манай эрдэмтдэд юу чухал байна гэхээр тэр эрдэм шинжилгээ судалгааныхаа ажлыг хийх орчин нөхцөл, техник тоног төхөөрөмж, хөрөнгө санхүүгийн бэрхшээлэл байна. Тэрнээс ерөөсөө олон улсын түвшинд бол ерөөсөө гологдож байгаа юм бол багхгүй. Боловсрол, соёлчлогоо, спортын салбар, за боловсролын салбарт бол жил өрөл бас бүтээн байгуулалт хийдэг сургууль цэцэрлэг шинээр бий болдог. За бусад одоо үзөр үйлчлэгийн чиглэлээр музей гээд томхон бүтээн байгуулалтын ажлууд бол бас үргэлжилж байгаа. Зарим нь бол 2021 он дамнаад бас ашиглалтанд орохоор үйлчилсэн. Ямар ч тэндэ явж байгаа бүтээн байгуулалтын ажлууд. Тэгээ засгийн газраас соёлын салбар дээр бол томоохон арга хэмжээнүүд авч хэрэгжүүллээ шүү дээ. Соёлын салбарын соёлын тухай хуулийн шинжилсэн байрлуулгыг өргөн барьчлаа. Музейн тухай хууль, киноны тухай хууль гэдэг ингээд хууль эрх зүйн орчны шинжилгүүд хийгдэж байна. Өргөн барьцын хурал дээр явж байна. За соён гэгэрүүлэх аяны хүрээнд ер нь бол томоохон музей үзмэрийн газруудыг шинээр байгуулах шаардлагатай гэд ерөнхий сайд онцгой анхаарал давсан. Чингис хааны музей байгуулна. Энэ ажил нь эхэлсэн явж байна. За энэ ондоо багтаагаад 20 ондоо багтаагаад байшин бэлэн болчихно. 21 оны 7 сарын 100 жилийн ой гэхэд бол музей ашиглалтанд орохоор төлөвлөд ажиллаж байна. Маш том байгууламж шүү дээ. 20,000 метр квадраттай том хэмжээний бүтээн байгуулалт явж байна. За байгалийн түүхийн музейний ажил одоо эхэлж байна. За мөн одоо 21 онд багтааж дуусгахаар бол ажиллаж байна. 40,000 метр квадраттай том бүтээн байгуулалт ажил одоо явж байна. Дээр нь үндэсний урлагийн их театр, за үндэсний төв цэнгэлдэх хүрээлэн гэдэг энэ томоохон соёл спортын цогцлбаруудыг барих ажлууд ер нь сүүлийн хэдэн жилийн одоо ийм том хэмжээний бүтээн соёлын салбарт болон спортын салбарт бүтээн байгуулалтын ажлыг бол төсвөөс хийж исэн юм бол байхгүй байна. Тэгэхээр энийг бол улсын төсвөөс яг одоо төр засаг энэ салбарыг анхааралтай авч хийж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлууд гэж хэлж болно. Ажлууд бол одоо эхлээд явж байна. Баярлалаа. Тэгэхээр манай өнөөдрийн нүүр тулсын ярилцлагын зочноор боловсрол соёлын тухай спортын сайд Баатар Бэлэг өрөөнд оролцлоо. Тэгэхээр яг цаг үеийн одоо бүгдэлтэй юм одоо энэ салбарын дэж байгаа ажлуудын талаар бас үзэгчдэд мэдээлэл өгсөн танд баярлалаа. Танд энэ ажилд амжилт хүсье. За баярлалаа. Улаанбаатар телевиз, UBS телевизийн хамт олонд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Бидэнтэй хамт тасан үзэгч та бүхэндээ баярлалаа. За нүүр тулсын ярилцлагын шин дугаард үзэгч та бүхний хүртэл оллоо. Бичил дусланцрууд гэж юу вэ? Ханиах найдах ярих үед цацагдах шүлсний олон тооны бичил дусланцрууд ердийн хэмжээтэй дусланцруудаас илүү удаан хугацаагаар агаар тогтож коронавирусын халдвар дамжих өндөр эрсдэл үүсгдэг болохыг туршилтаар илрүүлсэн талаар Японы NHK сувг мэдээлжээ. Лазер тоё болон өндөр мэдрэмжтэй камер ашиглан туршилтыг явуулахад ханиах найтах үед амнаас цацрах дуслуудын дээлэнх нь харьцангуй том хэмжээтэй тул агаарт хурдан унаж байв. Харин бичил хэсгүүд нь агаарт илүү удаан хугацаагаар тогтдог байна. Ямар тохиолдолд хүмүүс эдгээр бичил хэсгүүдийг амьсгалах эрсдэлд ордог вэ? Хаалттай орон зайд. Хичээлийн танхимт өрөөнд 10 хүнийг оруулжээ. Танхимд нэг хүн ханиахад үүссэн бичил дусланцруудыг улаан өнгөөр харуулж байна. Тэдгээр нь агаарт ердийн дусланцруудаас удаан хугацаагаар тогтж байгаа нь харагдана. Ярилцах үед чанга ярихад их хэмжээний бичил дусланцрууд ялгардаг. Бичилгээс харахад тэдгээр дусланцрууд нэлээд удаан хугацааны дараа алга болж байна.
Татьяда Казухиро, Японы халдварт өвчний нийгэмлэг. Хамгийн жижиг дусланцрууд доторч вирус амьдран үржиж байдаг юм. Таныг чанга ярих амьсгаагаа хүчтэй гаргах үйдэж, бичил дусланцрууд ялгарх ба, таны эргэн тойронд байгаа хүмүүс түүгэр амьсгалдаг. Энэхүү үйл явц нь дэгдэлтийн эрсдлийг нэмэгдүүлдэг юм. Ямар ч тохиолдолд гэр бүлийн гишүүд тэгшэрх тэгш харилцаатай байх ёстой. Өөрийг төвчж ухааныг зааж нулимсгүй, цөхрөлгүй хүчирхийлэлгүй үлгэр дүрэлтэй гэр бүл байцгаая. Би бинийхээ яриаг дуустал нь анхааралтай сонсоорой. Сонсох нь ойлгох боломжийг олгох.